Өглөөний дэвтэрчдээ таны мэдлэгт нэг нэмгээр нэмэх нэг болыг хэлж байна. Өнөөдөр бид та бүхэндээ эрүүл хаалт эрдэмтний талаар мэдээлэл хүргэхээр зочны орсон байна. Ингээд эрдэмтдүүдэд хүрэлцээрс ерхэн мэдээс шнаа та бүхэнд танилцуулъя. Доктор, дид профессор, хоол зүйч, пүрэв жав хүрэлцээрсэн байна. Өглөөний мэнд сайн хамарсан уу? Өглөөний мэнд сайн. Тэгэр юунд дөрөнд хойлоо яриагаа. Эрүүл хааллт гэж яг юу хэлээд байгаа талаар хэлье. Эрүүл хаалт гэж ярина. Сүлийн үе зөв хаалт гэж яриа да. Тэгэхээр зөв хаалт гэдэг нь хоолыг одоо яаж зөв одоо бие одоо эрүүл хаалт гэдэг чинь ер нь л хүний бие эрүүл мэндийг хамгаалах зорилготой зүйл ба ш. Тэгэхээр яаж тэр эрүүл мэндийг хамгаалж тэгсэрнэ амьдралын чанарыг бүрдүүлж тэгсэрнэ бас сэтгэл зүй таатай байдлаар тий хаал гэдэг чинь бас кайф авдаг. Тэгэхээр энэ байдлаар явуулах вэ гэдгийг л одоо удирч байгааг нь зөв хаалт гэж хэлээ да. Зөв хаалт гэдэг нь ер нь бол бас хингийн л тий. Тэгэхээр зөв хаалт гэдэг бол нэг талдаа хингийн ойлголт. Бүр актер тэр энийг идэж болно болохгүй гэл актер тэм янз бүрийн одоо хориг саад тавих нь хаалтанд бас их өөр сөрөг нөлөөтэй. Тэгэхээр хаалт гэдэг бол за яг хүмүүс их олон сонсон баг. Ер нь бол хооллолт зөв хоолт гэдэг бол хамгийн аливаа нэг зүйлийг хориод ч юм уу хитрхи нэг зүйлийг дагны эдэн гинтер гэдэг бол зөв хоолтын тухай ойлголт бол биш. Зөв хоолт гэдэг нь юу вэ гэхээр зэрэг ер нь одоо бидний нэг хүний эд шуушинд хэрглэж байгаа бүх хүнснүүдийн нэг таван бүлэг болоод дууцсан байж шүү дээ тий. Үр тарай, мах, сүү цагаа дээ. Тэгээд төмс хүнсний ногоо тэгээд жимс гэдэг нэг таван бүлэг байна шүү дээ. Тэгэхээр өдөр болгон энэ таван бүлгийн хүнснээс бүгдийг нь оруулж хооллохыг л одоо хамгийн товчгондоо зөв болдогч. Яагаад завл ийм олон юм идэх хэрэгтэй гэдэг юм бэ гэвэл хүнс болгонд шим тэжээлийн бодисууд өөр өөр агуулгадчих байгаа байхгүй. Тэгэхээр өөр өөр агуулгаж байгаа янз бүрийн шим тэжээлийн бодисууд тэр янз бүрийн хүнсний бүтээгдэхүүн одоо тэр саяны нэрлсэн таван бүлэг чинь бүгдээрэнд нь өөр өөр төрлийн хүнсний бүтээгдэхүүнүүд агуулгадаг шүү дээ. Тэгэхээр бидний бие чинь эцсийн дүндээ яах гэж хоол идэт ан гэхээр зэрэг ер нь тэр хүнсээр дамжуулан хүнсэнд агуулгаж байгаа шим тэжээлийн бодисууд буюу одоо нөгөө уурга амин дэм эрдэс бодистэй нүүрс ус эслэг гэд тэр чинь маш олон төрлийн шим тэжээлийн бодис шүү дээ. Тэр шим тэжээлийн бодисуудыг ахын тулд бид нар хоол идэт байгаа юм байна. Тэгэхээр олон төрлийн хүнс хэрглэжээч тэр олон төрлийн шимтэжлийн бодисыг бид нар авах боломжтой байна. Тухайлбал бол бид нар одоо дандаа мах идэх гэж бодъё л доо. Тэгэхээр дандаа мах идэхээр бид нар нүүрс ус тэнд огт байхгүй болчихж байгаа юм. Ногоо идэх гэвэл ураг дутагдана. Ураг байхгүй бол гих мэтчлэнгээр тэр бүлэг бодиснууд өөрөөрийн одоо шимтэжлийн агууламжтай учраас тэр зөвлөдөө идэх. Тэгэхээр яг одоо нийтлэг хүмүүс бол нэг ийм л юм яриад байдаг л да одоо а телевизийн дээр гарч адал оо амин дэм уурга гэлтэй оо нэг гэтэл тэр юм биш л дээ уурга амин дэм өөхтос а витамин эрдэс бодис ус гэдэг нэг үндсэндээ 6 төрлийн үндсэн шимт бодисууд гэж яриад байгаа. Эднийг бүгдийг бид нар хоол унсаар авах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ бүх зүйлийг авч чадж байгаа олон төрлийн хүнс сэргэлж байгаа олон таван бүлэг хүнсээ сэргэлж байгаа хоолыг л зөв болдогч нэрлэдэг а ер нь бол Тэгэхээр энэ нь цаашаа задраад үзэх юм бол хүн болгонд бас илчлэг гэлтлоор нь өөр өөр бодогдоод явах хэрэг тийм ээ. Тэгэхээр яг тэрийгэ тооцоод юу н хоол хүнсийг хэрэглэх хэрэгтэй байдаг уу? Юу нэг хуйшлэг цогцоолох гэдэг асуудал бол одоо биенжинг цогцоолох тухайн асуудалтай шууд очиж холбогдно. Илчлэгийн илүүдэл гаргаад хооллоод ахын бол илүүдэл илчлэг, илүү илчлэг байна гэдэг чинь одоо хүн ч гэсэн одоо гэртээ хэрэгтэй хэрэггүй баах юм авч юм илүүдэл гарах юм бол тэр чинь хаана ураах хүлээ, яах хүлээ бас л багтаа шингэх газраа олж чаддаг ус. Яг тэрнтэй адилхан хүн өөрийнхөө биенээс хэтрүүлсэн илчлэг хэрэглээд ахын бол тэр бие рүү орсон нөгөө илчлэг буюу тэр чинь энерги штэ, дулаан штэ. Тэр чинь хүний биенд бас хаан очиж тэгшин цаавал зарцуулахдаг шүү дээ аль нэгэн газраа байх шүү дээ тэр энерги чигээр байгаад тахгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр чин одоо биеийн хаан нэгэн газар очиж зарц одоо байлших хэрэгтэй болоод байгаа ч дээ тий. Эсвэл бол тэрийн хүн ямар нэгэн байдлаар зарцуулах хэрэгтэй. Гэтэл хүн одоо ямар нэгэн тэр илүү илчлэгээ зарцуулахгүй байгаад байвал тэр илчлэг хүний хаан нэгэн газар очиж байлших хэрэгтэй. А тэр байлшдаг үндсэн арга зам нь өөх. Тэгэхээр илчлэг илүүдэд ахаар биенжин нэмэгт буюу үндсэндээ өөхний хөрмтлэл ихсэт ээна л гэсэн утгатай. Тэгтээ хоолдон дээр ганцхан илчлэг гэдэг зүйлийг ярихгүй төрөний ярьсан нэг олон төрлийн шимтгийлийн бодисуудыг авах тухай асуудал яригдчихаа гэсэн үг. Тэгэхээр хоолт гэдэг бол бас их олон зүйлүүдийг авч ярьдаг ч гэсэн а зүгээр энгийн жирийн хүмүүс зүгээр хоол зүчтэй үед бол олон нарийн тооцоонууд бол хийн. А энгийн жирийн хүмүүсийн хувьд бол одоо би өдөртөө ер нь нэг таван бүлэг хүнснээс ийм юм хэмжээтэй идчих юм бол асуудалгүй юм байна. А тэгээ энийг хийхин тулд яах юм бэ гэвэл
шашг гэж нэг юм аа шүү дээ. Одоо талх авсан ч гэл ард нь илчлэгийн бичээтэй, уург өгтөөс нүрсүс гэх хэмжээнүүд нь бичээд байгаа шүү. Тэгээ ядаж нэг энийг ойлгоод одоо би ер нь бол өөхө ихтүүлчих жаам байна. Одоо уург маань нэгтж жаам байна, багж жаам байна, илчлэг маань тийм байна гэд. Тэгэхээр энэ бол одоо дэлхийн хүмүүсийн хувьд бол анхан шатны мэдлэг байдаг л да. Бүр багтаа. За би бол ер нь дэдэн килокалоритой хоол идэх ёстой гэдэг нэг тийм мэдлэг одоо нөгөө хүн болгон л мэдэх ёстой нэг зайлшгүй мэдлэгүүд байж шүү дээ тий. Тэгэхээр хүн болго одоо бол дандаа мэдлэг суурилсан байдлаар хооллох ёстой байгаа учраас тэгээд эсвэл аяганыхаа амжилт за өдөрт би нэг ийм хоол идэхэд бол ингэдэг гэдэг нэг тиймэрхүү нэг хүний өөрөө нэг одоо хөгшчүүд тэгдэг шүү дээ би энэ агаар л идэхэд болно гэдэг. Тэр чинь нэг өөрөө нэг баримжаа бас нэг юм цаана яваад дадал зуршил яваад байгаа л гэж сутгах байхгүй дээ. Тэр иймэрхүү байл. Тэгтээ ганцхан илчлэг бол нэг л ойлголт болохоос биш. Одоо ганцхан илчлэгээр бүх зүйл бас илэрхийлэгдэхгүй гэсэн үг. Тэгэхээр өглөө бас болж байгаа учраас ер нь өглөөний цай хүнд ихэр чухал байдаг юм бол амьдрал дээр бид бүх ингээд аавдцсан юм бол өглөө цайгаа уудаг хүн байна, цайгаа уудаггүй хүмүүс байгаа шүү дээ, тийм ээ. Машаалын амьдралын өөр хэм байх хэрэгтэй хүмүүс байгаа. А гэвчих яг хүмүүсийн нүдэнд түгээмэл ойлголтууд байгаад идэг. Өглөө ерөөсөө за цайгаа ууж гардаггүй бол та ядаж нэг аяг ус өлөн дээр уугаад гарч агараа. А зарим хүмүүс болохоор за өглөөний цагаа уухаггүй бол заавал өдрийн цагаа ууж вэ? Аль эсвэл өглөөний цаг орхитуулахгүй заавал уух хэрэгтэй байдгаа гэдэг. Юу нэг энэ дам ярээнүүдийн аль нь илүү зөв оновчтой юм бол? Сүлийн хэлсэн чинь. Яг хэдэг өглөөний цаг бол хязээч орхигдуулж болохгүй. Өглөөний цаг бол бидний үндсэн. Яг тэгвэл хүн шүнжэнгөө өчигдөр оройноос ахуулаад юу ч идэггүй. Хүний эрхтэн систем бол энергиудаа одоо эрхтэн систем амарчсан, хоосорчсан ингэ байж байгаа. А тэгээ хүн бас өглөө босонгуудаа тэр чинь ажил юм юмд ингэ үргэлжлээд явж байгаа шүү дээ. Тэгэхээр хүнд илчлэг энерги хэрэгтэй. Одоо шимтжилийн бодисууд хэрэгтэй болчихсон. Тэгэхээр ингэ хоёр юмны зааг байгаас нэгдүгürt. Тэгэхээр энэ хоёр юмны зааган дээр бидний одоо бие махбодын хэрэгцээг хангаж өгч байгаа гол хоол хүнсэл энэ өглөөний цай гэдэг зүйл баггүй. Тийм учраас нөгөө үг байгаа даа шүү. Өглөөний хоолыг өөртөө зориулаарай. Өдрийн хоолыг найзтай, оройны хоолыг дайсандаа гэдэг. Тэгэхээр чинь энэ утгаар аваад үтгэж өглөөний хоол бол асар чухал гэдэг нь бол харагдаад шүү. Тэг өглөөний цай олон жил ингэ өглөөний хоол цайгүй явснаас болоод тухайн хүмүүст одоо яг эд ажиллаж амьдрах насны дээр очингуудаа одоо янз бүрийн эрхтэн системийн бэрхшээлүүд, өөрчлөлтүүд, өвчлөлүүд илэрх бол магадлал маш өндөр. Шинэ ходоо дүрссэн байх, цус өрссөн байх ч юм уу те. Ингээд наацх юм. Тэгээд нөгөө юм хүм мэдэж явах хэрэг шинэ ходоод нүгдөөд байдаг ч юм уу. Тэгээд одооний шүүлтний ялгаруудлууд өөрчлөлтөнд орох гих мэт маш олон зүйлүүд байгаа. А яг тэр тухайн цаг үед бол одоо шинэ хүн одоо шинэ өглөөний цай уухгүй явлаа гэхэд мадгүй тэр хүн 10 11 12 цагийн үед яалчгүй ходоод нь хонголцсон да тийм. Тэг энэ ч хөдөлмөрийн бүтэмж нь нөлөөлж байгаа байхгүй. Ажлаа хийгмээр байдаг. Ходоод нь хонголцоод байдаг тийм. Гих мэтэр ингээд асуудал. Тэгээд нөгөө өглөн байгаа ходоод энэ дээр гинтгэн янз янзын зүйлүүд ийддэг. Өглөөний өдрийн хоолой хэмждэг гэдэг. Юу нэг энэ үлс удаан хоолгүй яваад энэ үлс нь гэдэг зүйлээс хүн нөгөө хоолныхаа хэмжээг барихгүйгээр их эдлэлтэнд ордог чинь. Тэгээд гэтэ хүний энэ хоол усруулах систем гэдэг бол зүгээр нэг ууц савнд юм одоо дүүргэж байгаа зүйл биш шүү дээ. Эн чинь цаанаа маш нарийн олон төрлийн хими уруулууд явагдаж байгаа. Ферментийн тогтолцоо ажиллаж байгаа, мэдрэлийн тогтолцоо ажиллаж байгаа маш. Тэгэхээр зэрэг бас энэ нөгөө нэг бидний хэлээр бол одоо бие махбодын тэр хоол усруулах системийн ачааллыг чигд биш байлгана гэдэг нь бас өөрөө өвч үүсгэх тогтолцоо өвч үүсгэх нөхцөл бас үүсчих гээд байгаа байхгүй. Тийм учраас хүн бол зайшгүй өглөөний цайг ууж явах хэрэгтэй. За өглөөний цайг ууж дадах тэр дадал зуршил хэдэнээс үүсэхгүй хэрэг зэрэг баг наснаас. Тэгэхээр баг наснаас хоол өглөөний цай уудаггүй байх юм бол аажимдаа нөгөө одоо тэр чинь бие махбодод тэр буруу юмдаа дасан цогцол үүсэж гэн. Тэ өөрөө сэтгэл зүйн хувьд ч гэсэн тэрийгэ одоо хүлэн зөвшөөрөө тэгээд одоо чинь би өглөөний цай ухаар зэрэг дотор муухай оргод идэмэд ингэдэг залуучууд зөндөө байж идэг шүү. Тэр чинь ерөөсөө сэтгэл зүйтэй холбоотой олон бие махбодын бодис солилцоотой холбоотой л тийм гажууд л үсчээд ингэсэн хөө. За тэгээ тэрэндээ яваад итэл нэг мэдгэд 30 үргэд нэг мэдгэд 40 үргэд л янз янз өвчин сонсоод эхэлчихэж гэсэн утгатай. Тийм учраас өглөөний цайг бол ууж сурах нь бол багнасаас ихтэй тэр тусмаа одоо ээжийн хандлага маш чухал гэсэн үг байхгүй юу? Хүүхдтэй болж байгаа л тэр хүүхдийнхээ хариуцлагыг үүрээд өглөөний цай зайшгүй хүүхдтэй бэлдэж уулгадаг тэр. Тэгээ багасаа өглөөний цай уугаад сурцсан хүүхдөл аяндаа өглөөний цайгаа уугаад бэлдэнэ. А энэ сурчин. Тэг юм бол эрүүл мэндэд л оруулж байгаа маш том хөрөнгө оруулалт гэж ойлгосон.
Тэгэхээр өглөөний цай дундаа бид бүхэн ямар хоол хүнсийг өглөө хэрэглэх тохиромжтой гэдэг юм бол магадгүй бид бүхний хотоод хүлээж авах бэлэн болоогүй үедээ бид нэр өглөө бусаад илүү хүнд хоол иддэг ч юм уу юм. Яг өглөөний цай дээр хүмүүс бидний гаргадаг түгээмэл алдаанууд юу байна вэ? За өглөөний цай бол нэгдүгээр хялбар бэлтгэдэг байх хэвээр. Мэдээж айгүй их цаг зарцуулаад тэгвэл асуудалтай тий. Маш хялбархан бэлтгэдэг, баг цаг хугацаа зарцуулагддаг хэрнээ шимт хижээлтэй буюу өглөөний цай дээр ер нь бол өглөө босонгуудаа буцсан ус угаач гэдэг нэг хотоодыг хол усралт замыг сэргийх гэдэг чухал үүтэй ядуулт чи хоол магадаа шүү дээ амарсан магадаа. Тэгэхээр тэгээ усуучснаа өглөөний цай гэж ойлгох юм бол асуудалтай. Нэг цай ч юм уу нэг хоёр борц идчихсэн ээ өглөөний цай уушлаа гэж ойлгож болохгүй. Өглөөний цай бол аль болох шинээр нь бэлтгэсэн. Тэгээ хялбар бэлтгэдэг гол төлөө одоо өглөөний цайнд бол тэгэд одоо уурга өөх тус гэхээс илүүтэйгээр одоо нэг хялбар шингэх буй үндсэндээ нүүр сусны агууламж ихтэй. Нүүр сусны агуулмж бүхий тийм өглөөний цай хамгийн тохиромжтой байдаг. Тийм учраас хүмүүс өглөөний цайнда нөгөө овёос иддэг, будаатай агшаамл иддэг гэтриг яриад байдаг шүү дээ, тий. Эсвэл маш хурд хугацаанд одоо талхтай өндөг шараад иддэг ч юм уу, тий. Тэг өглөөний цай бол ингээд өглөө болгон өөр өөр байх нь оновчтой. Тэгэхгүй ингээд өглөө болгон нэг заах өглөө болгон ажиллахыг мэдчихэж байгаа өөрөө одоо сэтгэл зүйн хувьд одоо болж байна гэд хэдэд авал ямар ч юм хоосон гарахгүй байгаа учраас ачаал бүгдэлтэй. Харин ингээд өглөөний цай хүчээр ч юм уу хам хум ч юм уу яран сандран ч юм уу те одоо нэг бараг хахаж хүнгээ алдаж ингэж идэж унах нь өөрөө бас өрөвнөлөө. Тэгэхээр өглөөний цайнд бол тодорхой цаг гаргаж бол холжох хэрэгтэй. Энэ өглөөний цай гэдэг бол тухайн гэр бүлийн хувьд бол бас их том соёл. Тэгэхээр зэрэг ямар хоол зохимжтой хэр миний хувьд бол хүүхдүүд тэр тусмаа бага насны хүүхдтэй багийн хүүхдтэй хүмүүсийн хувьд бол хүүхдүүдэд хамгийн зохимжтой зүйл бол одоо маш олон төрлийн сүүтэй агшаамлууд. Тэг. Ганцхан энэ бол нөгөө манна яг каша биш шүү дээ. Тэгэл оо хүүхдтэй ерөөсөөр бор олонд царагт орсон цагаас эхлээл нөгөө хүүхдийн будаа уу манна яг каш өсөрөөд хүүхд нь бүрт тэр бүр ингээд дургу те харахаас амсгаас ч дургу болчихсон тийм оо хүмүүс ч гэсэн байж идэгч тэр иймэрхүү байдлаар хоол нь дургуцах тэр чин дургу болоод ингээд ээна гэдэг чинь бас сэтгэл зүйн нөлөөлж ийн гэсэн үг хөө. Тэгэхээр иймэрхүү байдлаар бол яжлахгүй. Тэгэд маш олон төрлийн будаануудыг ашиглаад оо янц олон төрлийн хоолнууд хийж өгнөл өглөөний хоолнд их оновчтой. Аа мэдээж талах байж болно. Гэхдээ одоо шарсан өндөг ч юм уу одоо хүмүүс хамгийн амархнаар нь өндөг шаардаг, сосисок шаардаг гэх мэт юм нэрэд тааш. Тэг мэдээж энэ байж болно. Гэхдээ мэдээж өдөр болгон юм байвал утгагүй. Өдөр болгон хүүхдтэй одоо зайд сосисок шарж өгөх бол мэдээж одоо бас оновчтой биш те. Зайд сосисок хэдийгээр идэж болох боловч тэр чи өөрөө дотор нь экотой нэмэлтүүд олонтой. Маш их үйлдвэрийн боловсролт гарсан бүтээгдэхүүнүүд байгаа учраас одоо 2-7 хоногт нэг удаа мудаа ч юм уу мэдээж идэхийг бол үүсэхгүй байх. Аа. Гэхдээ өдөр болгоо өгнө гэдэг бол оновчтой биш. Аа. За өглөөний цайны хувьд юм байдаг юм байна. Тэгвэл бид бүхэн орой маш оройд ажилланд тартаг, зайлсвэл эрт тараад эрт хооллолтой гэдэг хүн болгоны амьдралын маягаас хамтад орой хоолны цагаас өөр байгаад байна. А тэр дундаа бас за орой 6-аас ширсэн юм бити дээрээ гэсэн зөвлөгөө байдаг болов нөгөө талдаа за 8-аас хойш ер нь л идэж болохгүй бүр их одоо өлсөд бүр хоолоо идэж амжаагүй байгаа л оройны 20 цагаас өмнө идэрээ гэд. Тэгэхээр энэ ойлголтууд бас зөрүүтэй байгаа тийм. Тэгвэл орой бидний ходоод яг ямар цагаас хойш хоол хүлээж авах нь одоо багасдаг за мөн нөгөө талаараа эрүүл мэндийн сөрөг болоод ирдэг вэ? Ер нь оройны хоолыг хідэн цагаас хэтрүүлэхгүй идвэл Монгол хүний бие организм тохиромжтой байдаг байна. Монгол хүн чинь ер нь л хүний хувьд бол одоо хоол зүйн шинжилгээ хаанд ер нь бол унтахаас 2 цагийн өмнө гэж байгаа. Гэхдээ унтах цаг нь мэдээж 12 цаг бол биш. Унтах цаг нь мэдээж 12 цаг биш. Унтах цаг бол одоо 10-аас 9-өөс 11 цагийн хооронд бол хүн бол унтах ёстой гэдэг нь чааш. Тэгэхээр зэрэг одоо 9 цагийг 9-10 цагийг унтах цаг гэх юм бол тэрнээс өмнө 2 цагийн өмнө юм мэдсэн байвал тэр 2 цаг гэдэг чинь нөгөө хотоодд орсон хоол хүнс бас боловсроо цаашаа орчих боломж байгаад байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг тэр үднээсээ иймэрхүү зөвлөгөөнүүдийг өгч байгаа гэхтээ ер нь бол нэг 18-аас 19 цаг орой хоол нэг цаг. Тэгээ ажиллаа одоо яаж чигээл цогцоолаал ингээл зүв. Тэгээ хэрвээ оройтсон бол тийм одоо хүнд мах одоо нөгөө буу зуушур янз янз юм идлээ идэхгүй бах. За идлээ гэхэд бах идэх. Ийм л асуудлыг л одоо өөртөө цогцолж явах нь хамгийн оновчтой. Тэгэхээр ер нь юу идэх вэ? Хідэн цаг толлох үнтер гэдэг бол өөрөө бас их чухал.
Тэгэл ингээл хамаагүй цаг наргу хоолж явж итэл нэг л мэдхэд актер өвчин сонсож байгаа байхгүй тий. Актер өвчин сонсож байгаа. Тэгэхээр ер нь эцсийн дүндээ хоолыг яаж зохицуулах тухаас л яриад байгаа. Гэр өвчингүй л байх тухаас л энэ энэ бие махбод одоо эрүүл байж ижил энэ насыг л жоон зовлон багтаахан шиг л барах тухайл асуудал яригдаад байгаа шүү дээ. Монголчуудын хувьд бол хоолтыг бас төдийлнийг анхаардаггүй байсан. Тэгээ яригддггүй ч байлаа. Сүүлийн үед яад ингэдэх хоолунд яриад байгаа нөхөр нэгдүгээр нь яг уу хоол зүчтэй хувьд бол хоолтын талаар нэлээгдэх асуудал дэвшүүд ярьж байгаатай холбоотой байх. Нөгөө талаар монголчуудад хоол чухал шүү гэж мэдрүүлээд байгаа зүйл нь өнөөдрийн энэ их өвчлөл байхгүй. Монголчууд өнөөдөр ямар их өвчлөлтэй байгаа лээ тий. Энэ цөөхөх нь гэж ямар олон эмлэгтэй байлээ. Тэр эмлгүүд бүгдээрээ битүү өвчнөд байгаа зү тий. Эмлэгт үзүүлэх гэж байна. Тэгэхээр эмч нар маань туйлдтлаа өвчтнүүдтэй ажиллаж байна. Тэгээ эн чинь бол хэцүү. Тэгэхээр одоо бид нар гадаадад энэ төр эмнэлгүүдэд очиход бол ийм их одоо яалчгүй настай хүмүүс энэ төр үзүүлэлт явьж байгаа юу гэхээс чинь бүх хүмүүс ингэж эмнэлгийн эрэлт хэрэгцээ үүссэн байна гэдэг бол бас их орон болгон дээр гарагддаг хэсвчилтэй. Тэгэхээр ер нь бол одоо бүх юм дээр энэ тэр тусмаа халдварын бус өвчлөлүүдийн 70-80% бол ерөөсөө идчихэе хоолгүйстэй холбоотой үүсэт байна гэдэг. Тэгэхээр монголчууд өнөөдөр маш их өвдөж байгаа учраас энэ хоолны эрэлт хэрэгцээ үүсэж байгаа гэсэн утгатай. Гэхдээ энэ эрэлт хэрэгцээнд одоо дулдуудаад одоо төрөний одоо эхнээсээ ахвала чиний ярьсанчлан нөгөө мэрэгжлийн бус хүмүүс одоо зөвхөн энийг л идэж угаач зөвхөн л ингээч гэдэг юм нэг ийм бас сөрөг толгой шаардлагатай тийм ээ. Одоо буруу хандлага гэх юм уу нэг ийм бас газар авчиад байгаа. Тэгэхээр хоолт гэдэг бол бас мэрэгжлийн хүмүүс энэ чинь бас өөрөө бие тасан шинжлэх ухаан шүү дээ. А гэхдээ хоолтыг бас их хүндрүүлгүүр одоо уламжил дээрээ суулзаа. Одоо дэлхийн бүх улс орнууд ер нь уламжил талтай нэлээх ярьж байна. Уламжил дээр суурилсан ийм хооллох соёлыг буцааж ингэж түгэн дэлгэрүүлэх нь тухайн одоо хүн амдаа илүү ээлтэй байна гэдэг бараг дэлхийн бүх улс орнууд ярьж байна. Нэгдүгээр, хоёрдугаар хүүхдийг аль болох бага наснаас нь зөв хооллох дадал зуршил сурах хэрэгтэй байна гэдэг үгнээсээ цэцэрлэг болон сургуулийн хүүхдийн хоолыг одоо гойд өндөр түвшинд авч үзэж анхаарал хандуулж байгаа хгүй. Түүнээс биш нэгэнт одоо буруу хооллоод буруу дадал зуршилтай болчихсон насан турсан хүнийг өөрчлөн гэдэг бол бас их цаг хугацаа хүнд хөдөлмөр байгаа учраас аль болох бага наснаас нь тэр нэгэн монголчууд сурсан юм сураар боож болтгүй гэж яриад байгаа ч бас үнэн байгаа байхгүй юу. Нэгэн задал зуршил нь бүрдсэн байна. Тийм учраас энэ одоо өвчин тусны дараагаар харамсаж анхаарч эхлэхээс илүүтэйгээр багаас нь эрүүл байгаа үедээ хоолтой анхаарах тэр тусмаа хүүхдүүдээ багаас нь эхлээд одоо зөв хоолтоор явуулах нь бол ирээдүйд одоо ирээдүгэл хамгаалж байгаа нэг үйл ажиллагаа гэсэн утгатай. Тэгэхээр энэ дэр өглөөний цай, оройн хоол ер нь бүхэл одоо хоолтын байдал ястай. Тэгэхээр хоол зүйчтэй үед ч гэсэн маш нарийн одоо мэдээлэл өгөх зөвлөх Тэгээ юу идэж уух юм? Энэ одоо энэ маханд чи яг юу агуулдаг та? Энэ юу ихтгэрээ? Тийм багтахараа яа гэх их хэдийн одоо их мэдээллүүдийг одоо хүн болгонд өгөх зайлшгүй шаардлагатай л энэ цаг үе ирж гэнэ гэж бид нар бодож байгаа. Болцсон юм гэж. Хамгийн анхлан одоо яг эрүүл зөв хооллоод сурах гэж байгаа хүн зөриуллаад та зөвлөгөө өгөхөд өглөө нь за ийм цай бэлдээ дуучих. А оройно тэтэс энэ цагаас энэ цагийн хооронд ийм эрүүл зөв хоолыг өөртөө хийгээд идвэл за та ер нь бол эрүүл зөв хооллоход нэг ч ихс алхам ойртох юм шүү гэвэл ямар зөвлөгөө өгөх вэ? Хамгийн түрүүнд өглөөний цай зайшгүй уугаач. Гэр бүл бол өглөөний цайгаа уудаг болох хэрэгтэй. А тэр тусмаа хүүхдүүдтэй. Тэгээ энэний тулд бол одоо ээжүүд тэр гэр бүлийн хүмүүс л тодорхой цаг гаргах хэрэгтэй. Одоо унтахаа хэдэн цагт тэ хийх хэрэгтэй болохоо хэдэн цаг хэвээр өглөөний цай чангад хэдэн минут юу нэ зарцуулах гээд байна тий. Тэгэхээр зайшгүй өглөөний цай бол ууж заншиг бол зайшгүй шаарлагтай. А нөгөө талаар хит орой одоо хоолунд итдэг асуудлыг юу ч байсан тэр хит орой одоо их юм мэдэж уудаг асуудлыг болох хэвээр. Гуравдугаарт маш их чихэрлэг хүнсний хэрэглэг буруулах хэвээр. Чихэрлэг хүнс гэхээр одоо бүхэн болгон мэдчихв шүү дээ тий. Тий. Чихрийн агууламж ихтэй хүнсний хэрэглэг бол бууруулах нь бол маш их тус үзүүлнэ, тус үзүүлнэ. Хамгийн наазахын одоо гурван зүйл гэвэл би нэг л хэлэхэр байна да. За тэгэхээр яхаа өнөөдөр бас цаг цагаар гоо хөрөлцөө ирж үзэрх төмөнд хэрэгтэй мэдээлэл тэр дундаа эрүүл зөв хоолтын талаар мэдээлэл өгсөн танд маш баярлалаа. Тэгэд цаашдын ажилд үсээд өндөрсөн дараа амжилт хүсье. Баярлалаа. Өдөртөө өнөөдрийн нэмэгт болон хамтдаасан та бүхэнд баярлалаа. Өнөөдөр та бүхэнд хэрэгтэй нэг ч гэсэн мэдээлэл хүргэсэн болоогт итгэлтэй байна. Өргөлөлөн та бүхэн өглөөний минь 7 цаг хөтөлбөртэй хамтдаа байгаарай.